Эльте нарны цацраг нь алтан нэрдэн, Ижи таны минь цацал бонгон нэрдэн, Илчит ул ангалн шүрэнгэрдэн, Идээшит суусан гэрмэнэ танан нэрдэн, Эрхэс наадах тэнгэрэнэ номин нэрдэн, Энгүй өргэн талан оюун нэрдэн, Энх үүрийн туяан зэс нэрдэн, Эгэл хэмбус гуин гойл сов дэрдэн, Эрэл хэг арад төмэнэ эвэн ган нэрдэн, Эх хорн таамэнэ Есүн эрдэн. Үндэсний уралгийн их театрын 70 жилийн өмнө нээлтийн Есүн эрдэнийн дүүрсэл тоглолт 2020 оны 11 дүгээр сарын 1-ний өдөр 17 цагаас